тэр сэргээгдэж яадаг ийм баялаг. Сая даваас өрн гişэн хэлж байгаа сал байна. Бид одоо өнгөрсөн 30 жилийн хугацаанд уул уурхаг хийж шүтэж яваад бус салбар аяссан. Нөхөн сэргээгдэг эдийн засгийн одоо хүртээмжтэй бодит өсөлт бий болгодог салбар бол одоо энэ хөдөөчхөө за дээр нь боловсруулах салбар. Монголын энэ эдийн засгийн өсөлт ягаа хүртээмжгүй өгөөжгүй байна гэхээр зэрэг ерөөсө гол юм аа барьж чаддгүй. Уул уурхаа нь бол нэг мөчлөг дагсан нь одоо тийм одоо үнээс хамааралтай. Тэгээ эдийн засгт нэг тодорхой өсөлт гарсан ч өгөөж юм та. Тэгээ энэ дарханд одоо байгуулах гэсэн энэ анхны шийдвэр бол зөв. Дархан бол гол занглаа газар. Төв аймгийн одоо газар нутаг тэгээд одоо Сэлэнг тэгээд болгоно хөвсгөлгээд одоо энийгээс орж ирэх хэвээр байна. Энэ цогцврыг анх байгуулах 2018 онд шийдвэр гарсан. 180 га газрын дархны иргэдийн хурал эзэмш тэг олгоод 15% эзэмшин 85% тэр одоо лидер капитал гэж тэр компани эзэмшгээр одоо ингэж яасан байд. Гэрээ байгуулсан юм байт юм л. 10 сая ярс олсруулна 13 үйлдвэр 100 мянган тон ноосноор ноолоор олсруулна 225 сая доллараар бүтээн байгуулж 40 жил ашиглана гэсэн юм тооцоотой. 1200-аас 1800 ажлын байртай болно гэсэн. Хүлээлт маш их байсан одоо ч өнөөдөр байна. Асын хараа 2050 бол одоо дархны арчил ширний цогцур байгуулна гэдээ орцсон байна. Монгол улсын ерөнхий сайд 2020 оны 8 сард дарханд очихдаа Улаанбаатарт байгаа бүх арчилны үйлдвэрүүдийг бүгдийг одоо дарханд авчирна гэд ингээд ярьсан байж байгаа. Тэгээ ингээд асуугаад байгаа. Дархны одоо ард түмэн энэ юу болж байна яаж байна. Тэгээ нийт хөрөнгө оруулалтынхаа 30% бол хувийн хөвчл өөрийн хөрөнгөөр гаргаад 70% нь бол одоо гадны зээл тусламж хөнгөлтэй юм авч ашиглахаар ингэж тээзүүд нь тусгсан байдаг юм байлаа. Төр хувийн хөвчлийн түншлэлийн хүрээнд одоо хийгдэх хэвээр ажил юм байна. Одоо гүйцэтгэх шампань юу гэж ярьж байгаа вэ гэхээр 15.4 сая доллар уу одоогийн аншаар 53 одоо тэрүүн төгрөгийн хөрөнгө оруулалт гэж өөрснөө ярьдаг. Аудиттар бол 40 тэрүүн. За тэгээ өөрснөө одоо ярихтаа 30 орчим сая саядын өгнөөс болох нь 30 орчмаар бол одоо төрдөө өгё гэж байгаа юм байна. За тэгээ сая тэр инженерийн шугамжилж байгуулсан компаниудын онцлогийг одоо би сая ярьсан. За тэгээд энэ дэд үтсийн одоо бүтээн байгуулалт ажил ашиглалтыг хариуцах энэ компани маань бол одоо ингээд боловсруулах ийм компани болоо явчих юм л да. Тэгэхээр яг одоо сая тариултаас бол засгийн газрын яг таг шийдвэр бол алах гэж ойлголоо. Тэр одоо шин сэргэлтийн бодлогод бол одоо байгаа. Гэтэ энэ энэ тэр одоо гарах хэрэгтэй байхаа. Албан ёсоор одоо тэргээ гарах хэрэгтэй байх гэж бодож байна. За яг энэ асуудлаар 2020 оны 12 сарын 23-наас хойш Монгол улсын 3 хууль гарсан. Улсын хурлд засгийн газрын 9 тогтоол гарсан байдаг юм байна. Тэг хэрэгждэггүй. Тэгээ нэг шин сайд одоо очлоо одоо энийг эрчтэй хүчтэй хүлээж авч энийг хийх бах. Энийг бол одоо сая даваа сөрөн гişэн хэлж байгаа төр хувийн хөвчл бол дангаараа өөрийнхөө хөрөнгөөр хийх боломжгүй мэт лээ. Тийм учраас энэ дэр хэрвээ хувийн хөвчлтэйгээ хамтарч ажиллая гэж байгаа бол энэ одоо бахуутай зээл мэл олох барих энэ чиглэлээрээ одоо ажиллах ёстой юм байна. За энэ дэр нэг ярих ёстой юм болохоор энэ сая үйлдвэрчлэлийн байнгын хороо очиж газар дээр нь үзээд төрийн өмчтэй компани байгуулах шийдвэрийг цуцлаа. Буцаж мэдэг тэгээ засгийн газар чиглэл өгсөн баг. Тэгээ ийм байгаа юм л да. Дээд түвшиндээ бол ерөөс ийм ойлголт үлдгүй. Ийм л одоо яваад байгаа байхгүй. Тэгэр одоо би бол юу гэж хэлэх гэж байна гэхээр зэрэг хувийн хөвчлөлтэйгээ манай хүнс хөдөө аж ахуй хөнгөн үйлдвэр юм яаралтай одоо хилцээрт ороод авах ёстой бол аваад энийг цаашаагаа одоо яаж авах вэ? Яаж авч явах вэ? Үнэхээр чухал төсөл. Монгол улс ингээд цаашдаа ерэн тэрийн өсөлт тэр бүртэмж бүртэмж гэдээ ингээд ярих юм бол энэ төсөл бол хамгийн чухал ач холбогдол. Байршил бол одоо маш зөв. Дархан бол одоо дид үт цайтай. Төв газар, зам харилцаа сайтай. Хаанаас ч гэсэн аршираа авч ирээд өгчих боломжтой. Ийм л уулзвар газар байхгүй юу? Тийм учраас бол дарханд байгуулах гэдэг бол маш зөв. За тэгээд цаашаага тэр хувийн хөвчлөлтэйгээ ярих тэр төрийн өмчтэй юм хөө байгуулалт юм уу? Эсвэл хувийн хөвчлөлт нь тэр хөрөнгө зээлийн олж өгөөд ингээ хийдэг ч юм уу? Энэ одоо юмыг одоо цаашдаа эрчимтэй хийж ингэж өргөжлүүлэх шаарлалтаа. Монгол улсын хөгжлийн гарц гэж үзэхэд бол одоо хөдөөжих үйлдвэрлэлийг л дэмжих асуудал байгаа шүү дээ. Хоёр дахь бол уул уурхаан дараа орох гол асуудал бол. Тийм учраас энийг та бүгд анхаарч ажиллаа шээ гэсэн юм зүйлийг л одоо би хэлчих.